Би энэ бурхныг ордных юу атгүй байсан. Байхдаа жоохон хөхрөлт үүсээд их хайжсэн охиноо яана ингээл одоо охиноо алдахгүй дээл гэдэг айцтай байсан бид бүгд. Тийм дөрвөлсөн гажигтаагаад гарахад айгүй манайх хүндрэлтэй байсан. Бүр тийм ой тургууныхтаа манайхан чинь. Миний хүү зүрхний ховдлын цорхоотой юм өвчтөө байсан. Тэр өвч унтаж чадахгүй, амьсгалж чадахгүй тийм болоодсэн. Тэгээд бид хоёр 11 сартаа анх тэр зүрхний ховдлын цорхоотой гэдгийг мэдсэн. Тэрийг бол сонсоод надад үнэхээр сэтгэл эмзэгдүүлэлттэй байсан. Зүрхний гажигтай гэдэг тийм бидний сэтгэлд одоо үнэхээр одоо их эмзэлмээр одоо тийм сэтгэл төрсөн. Одоо энэ хүүгээ одоо эрүүл сарвал болох уу гэдэг талаар бол өдрийн бодож шөнийн зүуд болж л одоо ерөөсөө энэ хүүхдтэйгээ эрүүлийг сайн сайхныг яаж амьд явуулах уу гэдэг талаар л үнэхээр л одоо сэтгэл их зовж байсан. Солигдсон уу? The conditions that these children have are holes in their hearts, and so if they're not patched, the blood flows the wrong way, which causes them to become tired more easily, become sick more easily. Хиналхсын өн төвөөс бид хоёрыг хаалгаанд ороо, та хоёр Монгол дэмжлэгдэхгүй байна, хаалгаанд ирнэ ороо гэж хэлсэн. Харин тэгтэл одоо ийм аштайхан одоо ийм сайхан зүрх төсөл гэдэг сайхан байгууллага одоо аз биднэртэй тааралдаж. Children's Heart Project is a project that brings over children who have congenital heart defects. They stay over here for about 6 to 8 weeks with a host family, and they are able to receive life-saving surgery. Танаа охинд эмнэлэг олцсон гэдэг мэдээг Самарианпосскориас Овсоос ноцтод биднэрт хэлэхэд бид бүгд бүр чихэндээ бараг итгэхгүй нүдэндээ нулимстай бүгд баярлсан охиныгаа аврагдах нь гээл. Америкт очиод биднийг ерөөсөө тэр Самарианпосскориа бүх юмыг зохицуулсан байсан. Бидний тэр очиод амьдрах айлыг, тэр эмнэлгийг бүх юмыг бүр зохицуулсан. Биднийг очингууд л хүн досож аваад шууд айлд аваачаал. Тэр айл нь биднийг ямар сайхан халамжилсан гэж бидрээс бүх юугаар хангаж исэн. It's always nerve-wracking for me, I think, as the host mom. So you're hoping that you have everything available to make them feel just welcome and that they know they're immediately a part of our family. Хаалгаанд барах өмнөхөн бол өндөр надад жоохон төгсчихсэн. Одоо яахад юм. Poor Pooja had not slept well the night before, as any parent would not. I have thought many, many times about what it would be like if it was one of my sons that had to have open heart surgery. Pooja was amazingly strong. They tell us, okay, the surgery, is starting. That is the most tender and the most courageous point for the mom. I am giving this child over to someone else that, barely knows him, and you've got to take good care of him. Дөрөв 5 цаг хаалгаанд ороод хоёрын хаалгаа маш амжилттай боллоо гэж миний бүр тэнгэр ингээд нэгдэд нүд онгоох шиг л болсон маш. Анх эхлэл ор явуулахад айгүй жоохон имэйлтэй байсан. Хаалгаанаас амжилттай боллоо гэдэг мэдээг аваад бид бүгд гэрлүүгээ уцтаал бүгд айгүй баярлсан. Анлууга бичлэг явуулаад тэгээд охин минь ээж аваагаа дуурхан маш их баярлж ирсэн. Тэгээд ээж их туйлын баяртай байсан. Тэгээд өөрчлөлт нь эрс мэдэгдсэн охин маань уруулынх нь хөх гар хүлнийх нь хөх бүгд арилал
Айгуу сайхан болол гарч ирсэн. Ямар ч зовир авахгүй тоглоод надад өдөрж ингээд тоглосон ч ерөөсөө ядархааргүй тийм сайхан болсон. Erdney is a ball full of energy. I love you. De la conductora y de Milton Avenue. Yo quisiera hacer un... How are you feeling at go back after how many months? After 5 months, so I don't know how I'm feeling. So kind of shy and shocked. So I can see you blushing. yes, I haven't seen people 21 days. So. 더 멋진 거. 이거 더 멋진 거. 이거 더 멋진 거. Тэгээ харин тэр хоногийн карантинаас очоод ихнэр өгтөө авахад бид 4-5 удаа нийлэхэд гоё ад жаргалтай дүүрэн байсан. Гэртээ ирэхэд бол сайхан. Гэртээ ирээд үр хүүхдүүдтэйгээ буцаад хэвийн амьдралдаа ороод энэ хэдтэй бурхныхаа тухай ярьж өгөөд тэгээ бүгдээрээ л ер нь айгуу гоё байгаа. Юу авах юм? Талах уу? Би энэ бурхныг ордных юу адгүй байсан. Нэг аашаадгүй байсан. Тэгэхээр цааяг одоо ингээ охиноогоо эмчлүүлээд ханыгаа тэр усан баталгаа хийсэн гээд тэгээд охиноогоо ингээ эрүүл саруулуулаад өөрөө орно. Бараг л 100 итгэлтэй байгаа. Тэгээд бурхан гэдэг юм байдаг юм бэ гэдгийг би өөрөө бас биеэр нь бас мэдэрч байна. Бурхныг тамж мэдснээр хүний зүрх сэтгэл хайраар дүүрдэг, гэр бүлээ хайрладаг, үр хүүхдээ хайрладаг. Бурхны үг гэдэг чинь хөршөө хайрлал, бүхнийг хайрладаг тэгэл. Сургуульд орж байгаа сургуульд ороод Samarsi компани онгоцоор ирсэн. Би нисгэгч ална би. Юм яаж мэдхүү одоо миний хүүч том болоо Samarsi компанид ажиллах ч юм уу? Шин зэрэгтэй болсон. Би ч гэсэн одоо Есүсийг хүлээн авч бас шин зэрэгтэй болсон. Samarsi компани бид хоёрлын бүр амьдралыг өөрчилсөн. Миний хүүгийн бүр ирээдүйн амьдралыг бэлгэсэн. Манай гэр бүлийн ирээдүй бол тэр чигтээ нөгөө боломжгүй байсан юм чинь боломж гараад ирэхээр бид нар чинь бүр бүгдээрээ ад жаргалаар дүүрэн байгаа. Одоо